За бид нараас өнгөрсөн жил Монгол Улсын их хурлд боловсролын багц хуулийг одоо өргөн барьсан. Ингээд хаврын чуулганаар боловсролын багц хууль одоо батлагдана. За боловсролын ерөнхий хууль, сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсролын одоо энэ багц хуулиуд батлагдаж гарна. Энэ хуулийн хэлцүүлгүүд нэлээд удаан хийгдэж байгаа. За нийгмээс бол энэ хуулийн хуулийн ягаад одоо батлагдаж гарахгүй удаж байна гэдэг нэлээд бас хүлээлтүүд бас байгаа. За энэ чиглэлээр бид нэр бас тодорхой энэ боловсролын энэ багц хууль бол үндсэн хуулийн дараа орох том одоо баг үндсэн хууль учраас бол нийгмийн зөвшөлтлөөр гарах хууль учраас нэлээд одоо хэлцүүлгүүд хийх ийм одоо хэрэгцээ шаардлагууд үүссэн учраас одоо энэ хэлцүүлгүүд бүгд хийгдэж дуусаад энэ хаврын чуулганы 4 5 сард одоо манай багц хуулиуд батлагдаж гарах энэ улс төрийн шийдвэр, намын бүлгийн шийдвэр гарсан гэдэг бас хэлээ гэж бодож байна. За ерөнхийдөө энэ боловсролын багц хуулиар одоо яг юу өөрчлөгдөх гэдэг юм бэ гэдэг асуудал байна. За нэгдүгээрт нь сургуулиудын чанарын ялгааг арилгана. Хотын сургууль, хөдөөгийн сургууль, төрийн сургууль, хувийн сургууль гэдэг энэ боловсролын чанарын ялгааг одоо арилгахын эргэцүүлэн шинжилгээ. Хүүхэд одоо хаана амьдарч, хаан сурж байгаасаа үл шалтгаалаад одоо чанартай боловсрол эзэмших энэ боломжийг энэ эргэцүүлэн шинжилгээр олохыг зорж байна. За хоёрт нь дүнгийн тогтолцоог бидэнд хална. Дүн тавьдаг тогтолцоо. За хэц дэвшлийн үнэлгээг нэвтрүүлээд хүүхдийг шалгалтанд, яшт, олимпиадад биш одоо амьдралд бэлддэг энэ тогтолцоог би болгоно. За гуравт нь гэрт хамгийн ойр сургууль бол хамгийн сайн сургууль байна гэдэг энэ концепцийг бид нэвтрүүлнэ. Тэгэхээр танхим цахим хосолж одоо хамгийн сайн багшаар хичээл заалгах боломжийг хүүхэд бүрт олгох энэ тогтолцоог бид нэвтрүүлнэ. За дөрөвт нь цэцэрлэг сургуулийн удирдлагыг улс төрчид томилдог, улс төрчид удирддаг энэ тогтолцоог хаалж мэрэгжлийн сонгон шалгуулалтын тогтолцоонд одоо шилжүүлэх эргэцүүлэн шинжилгээ хийж байгаа. Ер нь улсын их хурлын сонгуулийн дараа, орон нутгийн сонгуулийн дараа 4 жилийн ийм циклтэйгээр манай ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн нийт 70-80% нь шинжлэгддэг юм байна лээ. Дандаа тухайн сумд ямар нам ялсан нас шалтгаалаад цэвэр улс төрийн томилгоонууд явагддаг. Тэгэхээр энийг бол одоо мэрэгжлийн томилгоонд шилжүүлэх одоо ийм эргэцүүлэн шинжилгээ хийгднэ. За би түрүүн бас онцолж хэлсэн манай үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоонд шилжнэ. За энэ бол нөгөө сургуулийг санхүүжүүлдэг тогтолцоо биш, хүүхдийг одоо санхүүжүүлдэг энэ тогтолцоо руу одоо шилжих энэ хувьсгал зардлын энэ шинжилгээг хийх энэ эргэцүүлэн шинжилгээ хийгдэн. За цаашдаа сургууль цэцэрлэгүүдийг бид нэг газар зүйн мэдээллийн систем дээр суурилсан хөрөнгө оруулалтын төлөвлөлтүүдийг бий болгож сургуулийн хэв шинжийг зөв тодорхойлдог энэ тогтолцоод шилжүүлнэ. За эцэст нь бол бид нэр энэ багш Монгол улсад одоо багш билж байгаа энэ ихтэй сургуулиудын эдийн асуудлууд, ихтэй сургуулиудын дээр багш билж байгаа хөтөлбөрүүд, за төгсөж очоод багш ажлын байрал дээр тасралтгүй хөгждөг одоо энэ тогтолцоог бид нэр бий болгох ийм эргэцүүлэн шинжилгээг хийхээр зорж байна. За тэгээд цаашдаа бол сайн багш өндөр цалин гүйцэтгэлийн урамшуулалт авдаг ийм эргэцүүлэн өөрчлөлтүүдийг хийх гэдэг. Ерөнхийдөө ингээд нэг базаа хэлэхэд бол энэ боловсролын багц хуулиар бид нэг ийм өөрчлөлтүүдийг хийх зорж байна.